Өднөр нь Франц улсын хөдөө аж ахуй хүнсний бүрэн эрхт сайд Марк Фенүү тэргүүтэй төлөөлөгчд манай улсад албан ёсны айлчлал хийлээ. За Францаас өндөр ашиг шимт малын үйлдвэрийг импортлон махны чиглэлийн үхрийн эрүүл бүс байгуулах, хөдөө аж ахуйн чиглэлээр суралцдаг оюутнууд туршилгаа судлах, сургалтыг зохион байгуулах, газар зүйн заалтанд нутгийн бүтээгдэхүүнийг бүртгүүлж хамгаалах зэрэг асуудлаар саналаа солилдсон байна. Таварлаг ашиг шимт үйлдвэрийн мал авах мөн оюутан сурагчдыг Франц сургах мөн одоо дадлагтай туршлагатай одоо эрдэмтэд багш нарыг бол Монгол хөдөө аж ахуйн чиглэлээр зааж сургах энэ үгэн дээр бол одоо тус дэмжлээ гэдгээс илэрхийллээ. Donc mes premières impressions. Францын өндөр ашиг шимт үйлдвэрийн малыг Монгол руу экспортлох талаар салбарын сайдтай ярилцлаа. Францын мом билард үйлдвэрийн үхрийг монголчууд мэддэг болсон байна. Ялангуяа мах сүүний үйлдвэрийн үхрийг импортлох сонирхолтой байна. Монголчуудын хувьд сайн чанарын бүтээгдэхүүнүүдийг олноор нь үйлдвэрлэж байна. Гэхдээ тухайн бүтээгдэхүүнүүдэд олон улсын зах зээлд гаргаж таниулах нь чухал юм а. Монгол мал аж ахуй хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг эдийн